За хоржилоо. Хэнтий аймгийн Наруулан сумын төвт 100 жилийн Ойнбаяр наадмын хурдан их насны мөр гарааныхаа 6-аас за Нарангэрлийн Эрхэмбаярын Уяаны хурдан хээрмөр чинь гараа л хөтөлж байна даа. Энэ Сүхэн Шижирбаатарын хурдан хээрмөрийн 125 номертой хээрмөр. За нөө малын эмч Инкотын хурдан хээрмөр чинь энэ шүү дээ унаган. За мундаг сайхан хутамтай мөрд байна. Аман хүзүүн дээр явж байгаа хээрмөр. За 84 номертой хүрмөр цаагуур гаргаад ирсэн. Энэ Батхуягийн Эрдэнэ болгоны хоёсон аюур үнийн ган хуурай хурдан мөр өнөө жилийн нөгөө баян алдарт түрүүлдэг хүрмөр чинь энэ юм байж. Өчигдөр бор хурааг айрагдуулж байсан ган хуурай уяач. За 109 номертой хүрмөр хөтлөөд эхэлсэн. Энэ Монгол улсын алдарт уяач Хэнтий аймгийн Дадал сумын Төмөрбаатарын Батжаргалын нөгөө Эрдэнэ чулуун манлай унаган тамгатай хүрмөр байгаа. Тамгыг харах юм бол тэр мөн байх шиг байна. За аман өөзөн дээр нь алтан унаганы эзэн Нарангэрлийн Эрхэмбаярын уясан. За түүний хаадам Хэнтий аймгийн Баян алдар сум Хэнтий аймгийн Нариулан сумын аймгийн алдарт Сүхэн Шижир Баатарын хурдан хээрмэр гараад ирсэн. Өнөө жилийн Төв аймгийн Баян дэлгэр сумын галуутын сунгаанд их хурдан байсан хурдан хээрмэр аман өөзөн дээр гарч ирсэн. Өнөө жил дан уяатай байгаа мөр шүү дээ энэ хурдан хээрмэр. За гурав дээр нь Баян хадаргын дөрвөн хурдан хүрмөр өнгөн дээр Монгол улсын тодмон Эрдэнэ хотын Эрдэнэ чулууны унаган тамгатай Хэнтий аймгийн Дадал сумын Монгол улсын алдарт уяач Төмөр Баатарын Батжаргалын хурдан хүрмөр гараад ирсэн. Ийм гурван мөр гараад ирлээ. За хээрмэрний удам бол ер нь тулчихсан сайн удамтай шүү дээ. Монгол улсын тод манлай байж Төмөр Сайрын сэрэнгийн Төмөр Ичрээ адууны удамтай. За Овооны халзан дээд удамд нь орно, гоё хүрэн орно. За өөрийнх нь хурдан хонгор азарга орно ингээд мундаг сайхан удамтай юм түмнэх байгаа. За энэ бол малын эмч Инкот гэдэг хүний одоо өөрийнх нь дунд саран цэцгуртай чомжин тамгатай энэ хээрмэр. За 3 дээр 84 номертой өнөө жилийн Хэнтий аймгийн Баян гадар сумын түрүү аюур үнийн ган хуурай хурдан хүрмэр Оёо солгыг нь Батхуягийн Эрдэнэ болгонд харуулсан энэ хурдан хүрмөр 3 дээр гарч ирсэн. За өнгөлөөд эхэллээ. Нарангэрлийн Эрхэмбаяр байж ингээ өчигдөр азарга сая хоёр түрүүлгэсэн шүү дээ. Хурдан хээрмэр нь ингээд сайхан бүтэн биеэрээ гараад өнгөлж эхэлж байна. За Сүхэн Шижир Баатар гэдэг бол Хэнтий аймгийн Нариулан сумын бас л даацтай сайн уяачдын нэг шүү дээ. Хэнтий аймгийнхаа баяр наадамд хоёр соёлон түрүү айргаар давхиулж байсан. За хурдан хонгормор улсын бүсийн уралдаанд хүртэл айргалж байсан да. Дорнод аймгийн Хөлбөмбөр сумын Далхаа зааны ийм өнгө үеийн хурдан хүрмөрийг авч за 160 хэдэн номер халиу мөрний номер. За Монгол бай өсгөн тамгатай хурдан халиу мөр гарсан. За 160 номер. За 160 гэдэг чинь бас дурдагдаж байдаг номер шүү дээ. Өчигдөр бол 160 номертой мөрд их зарлагдаж уралдаад харагдаж байсан. За 160 нөө Дашдоржийн Батмөнхийн номер. За тийм Дашдоржийн Батмөнхийн хурдан халиу мөр байна. За нэг номертой наадлаар явж байгаа хээрмэр энэ Хэнтий аймгийн Нариулан сумын Онон багийн байж Эрдэнэ чулууны хээрмэр байна. Цаад талын 276 номертой бормор ороод ирсэн байна. За 276 номертой. За энэ сэргэлэнгийн нэргүй нэргүй анх хоёрын хурдан хүрмэр байна. Энэ сумынхаа 90 жилийн ойроод бага наснаа түрүүлсэн гэсэн хүрмэр чинь тэр юм байж тээ хүрмэр. За 200 хэд вэ? За 276 анх хоёрын өрн гэсэн байхын энэ номер солигдсон байна даа. Бор мөрөн дээр номер харагдаад байна. За энэ нөгөө баг 3 насандаа орсон шар галзуу мөр үү? За энэ ард яваад байгаа харагдаж байна. Хэнтий аймгийн Нариулан сумын баяр наадамд бас баг 3 насандаа айрагдсан гэж ярьж байсан. За 160 номертой халиу мөр чинь түрүүний нөгөө зарласан. Хэнтий аймгийн за нийл Дашдоржийн Батмөнхийн урд халиу мөр өчигдөр халтар азаргаа айрагдуулсан. За 11 номер Хэнтий аймгийн Нариулан сумын авир мэдээ хурдан хээр алга мөр энэ жилийн Хэнтий аймгийн баяр наадмын ам үзүүмөр биш үү? За хамгийн цаагуур яваад байгаа тэр цэнхэр хувцастай хүүхэдтэй хээр алга мөр. За өнгөний 3 номерон дээр очъё да. Сүхэн Шижир Баатарын хурдан хээр мөр зам зааж идэх юм байна. Ингээд төхөөрөмж гараал төхөөрөмж унаал наашаа хөтөлж эхэлсэн. За ингээд Хэнтий аймгийн Нариулан сумын аймгийн алдарт байж Сүхэн Шижир Баатарын хурдан хээр мөр өнгөлсөн хэвээрээ аман хүзүүн дээр нь 84 номертой мордсон ган хуурай хурдан хүрмэр өнөө жилийн Баян хадарга сумын баяр наадмын түрүү. За хээр мөр бол аймгийн бүсийн нэг түрүүтэй ер нь цөөхөн уралдсан мөр шүү дээ. Уралдах болгондоо ер нь өнгөнд уралдаад байсан юм хурдан түмнэх байгаа. За их нь бол одоо за Дундговь аймгийн Хулан сумын соёлын гавь Нямбугийн баян мөнхөөр дамжиж Нарангэрлийн эрхэм мэрт ирсэн байгаа энэ хурдан хээр мөр. За ер нь бол үнэн гоё давхилтай мөр дөө энэ хурдан хээр мөр. За их нь бол одоо Нямбугийн баян мөнхөд байдаг энэ хээр мөрний. За эцэг талын удамд нь бол одоо Монгол улсын тод манлай байж Сайрын сэрэнгийн төмөр ичрийн адууны цустай ийм хурдан мөрдөө. За араас 6 мөр гинж ирээд нийлсэн. За бор мөрний номер чинь нөгөө солигдсон номертой бор мөр байгаа шүү дээ. За нэг номертой хээр мөр чинь наад талаар онон багийн байж Эрдэнэ чулууны хурдан хээр мөр байна. За 160 нөө Дашдоржийн Батмөнхийн халиу мөр голд яваад байгаа. За тэр хүүхэд номерыг хаажаад байгаа 190 хэд юм дээ. Цаа талд 10 хэдэн номертой бас нэг. За 190 номертой сайхан цэгээн мөр орж ирсэн. Бахар дэлтэй цэгээн мөр. За 190 энэ Хэнтий аймгийн бор өндөр сум юм байж жигждийн гомбын зэрдмэр гэж байна. Сумандаа нэг төр хоёр хайрагтай мөр гэж байна шүү. За бор өндөр нутгаас орж ирсэн мөр бол одоо аргагүй бас л эмэгтэй хүүхэдтэй зэрдмэр энэ. Хэнтий аймгийн бор өндөр сумын аймгийн алдартай жигждийн гомбын хурдан зэрдмэр юм байна. Цаа талаар нь за 137 номертой зэрдмэр бас орж ирсэн байна. За 137 ч бүртгэл дээр байхгүй юм болов уу да. За 137 13 хэд юм болоо нэг номертой хээрмэр бол Эрдэнэ чулууны хээрмэр. За наагуур нь яваад байгаа 109 номертой зэрдмэр чинь Монгол улсын алдарт байж Төмөрбаатарын Батжаргалын хурдан хээрмэр. За 159. 159 номертой шар галзуу мөр орж ирсэн. За энэ бага 3 насандаа хоригдсон шар галзуу мөр мөн байлгүй дээ. За Хэнтий аймгийн Баттар сумын ээж Бадамсүрэнгийн Амгалан Баатарын хонгор халзан гэж сумын баяр наадмын 1 4 1 авирагтай юм биш үү? Голд яваад 159 номертой халзан мөр чинь. За 40 номертой хээр мөр орж ирсэн байна. За энэ 40 номер Төв аймгийн Эрдэнэ сумын ээж Очир хотын хээр мөр Адрах сумын 100 жилийн хувьд авирагдсан мөр гэж байна. Тэр хээр мөр 40 номертой голд яваад байгаа хээр мөр. За 57 номертой чинь Хуврагын Болцооны шарга мөр мөн байлгүй дээ. За тийм байна. Хэнтий аймгийн Нүрэн сумын 4 дугаар гэмж Хуврагын Болцооны хурдан шар галзуу мөр өчигдөр хурдан хээр халзан азарган 6 дурдалсан да Хуврагын Болцоохон. За бор хүрээ мордуулж ирсэн. За 11 номертой хээр алаг мөр Хэнтий аймгийн Нүрэн сумын авир мэдийн хээр алаг мөр байна. За өнөө жилийн Хэнтий аймгийн баяр наадмын ам хөвзөөний мөр шүү дээ. Энэ хадагтай хурдан хээр алаг мөр. За жаахан үлдэхүү нар саран тамгатай хонгор мөр гарч ирж байна. За дадлын бачаргалын сэрд мөрийн ард нь яваад байна. 73 номертой хонгор мөр. За нэлээ хойгоор бүртгүүлсэн мөр явах нь да. За 73 номер. За харин яста бүртгэл дээр байхгүй номер. За 73 энэ Хэнтий аймгийн Мэндэр сумын Пүрвийн ариун болдын хурдан хонгор мөр ирж байна. Аймгийн бүсийн нэг авирагтай сумын баяр наадмын айрагтай мөр гэж байна. За 177 чинь нөгөө гал ширийн номер байна да. Энэ өчигдөр хурдан яриа зэрэг айрагдуулсан. Бүдийн ууган баярын номер байх хэвээр. За Дөлгөөний уйсан тийм байна. Хэнтий аймгийн Галшар сумын Дөлгөөний уйсан Бүдийн ууган баярын будан мөр байна. Энэ унаган тамгатай мөр шүү дээ. Өөрийнх нь сайхан мөр юм да толгой гэж ууган баярын хурдан будан мөр. Өчигдөр хээр азарган нь ам үзэнд хурдалсан шүү дээ. Яг энэ даван дээр. Хэнтий аймгийн Галшар сумынхаа баяр наадамд айрагдсан хурдан халтар азарган авчирч энд ам үзүүлсэн. За 78 руу 18 руу. За 10 номертой Хэнтий аймгийн Нарвлан сумын Чулуун Чингисийн хурдан хээр мөр. За хоёр айрагтай мөр гэсэн байна. За наадлаар нь дадлын бачаргалын хурдан зээрд мөр явж байгаа. За 93 номертой зээрд мөр араас орж ирсэн. За 93 Ганжуурын Батагдахын хүрэн гэж Төв аймгийн Эрдэнэ сумын өөж аймгийн бүсийн хоёр айрагтай зээрд мөр байна энэ. Ганжуурын Батагдахын зээрд мөр. За Галширын будан мөр урагшаа явцсан. Сүүлгүй будан мөр араас орж ирж байсан. За 77 номертой Хэнтий аймгийн Жаргалтхан сумын өөж Жамсранживын Алтан хурдан мөр ороод иржээ. За энэ үлгэн ойсойлгыг Хэнтий аймгийн Баян хутаг сумын Даваажмын далаа ойсолгыг тааруулж байгаа. Өнөө жилийн Хэнтий аймгийн баяр наадмын айргийн 5 Сэлэнгэ аймгийн Баянгол сумын баяр наадмын ам үзүүний хурдан зээрд мөр орж ирж байна. 2022 оны Сүхбаатар аймгийн 80 жилийн хойд зориулсан зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд 8 дурдж ирсэн мөр шүү дээ энэ хурдан зээрд мөр. Сайхан Монголод. За ард нь энэ Нарангэрлийн Эрхэн баярын бор морь байх шиг байна да. За Жамсранживын Алтан уяг бол өнгөрсөн жилийн Хэнтий аймгийн Жаргалтаан сумынхаа баяр наадамд хоёр их насны хээр мөр дараагаар нь оруулаа шүдлийн хээр түрүүлгээд Хэнтий аймгийн түүхэд 100 жилийн ой улсын бүсийн уралдаан шүдлийн хээр түрүүлгэж байсан. За морь руу ороод богино хугацаанд гайхамшигтай өндөр амжилтыг гаргасан байж та Жамсранживын Алтан уяг байж. За Жаргалтаан нутгаас одоо том домд айрагт руу аваад ингээ явж байгаа яаж. За 77 номертой мордсон өнөө жилийн Сэлэнгэ аймгийн Баянгол сумын баяр наадмын ам ууз Хэнтий аймгийн баяр наадмын 5 дурдсан урд өрөмөр үргэлжлэх нэ. За өнгөний эдмэр очихонд за дадлын бачаргалын хурдан зээрд мөр жаахан үлдчихлээ. За хойш нэг жаахан үлдэхүү. За газар болоогүй байгаа. Уулзаа өгсөөд уралдаж байгаа Хэнтий аймгийн Өрөвдөн сумын. За Нарангэрлийн Эрхэн баярын бор морь энэ мөн дөө. За Нарангэрлийн Эрхэн баярын цагаан мөр энэ голоор гарч ирж байна. За сайхан хонгор алаг мөр нэг орж ирэх юм. Алаг мөрний номерыг за 175 номертой бор морь бол Нарангэрлийн Эрхэн баярын битүү бор морь байсан. За 287 Чихээ атгаад задлын бор морь. За энэ Хэнтий аймгийн Галшар сумын байж Гомжуун Бат цэргийн бор морь гэж байна. Суманд 3 харагдсан. За Галшир нутгаас нэг иймэрхүү мундаг мундаг морьдод үе үед бас гарч ирсээр байдгийн шүү. Түрүүний бодон морж бас мундаг мөрөөлөө шүү. Бүдийн ууган бэрийн хурдан бор морь, буурал морь. За сайхан ч өгтрөгтэй морь юм байна энэ цагаан морь. Хэнтий аймгийн Галшир сумын Инквери мягмар очир даруулсан Гомжуун Бат цэргийн хурдан бор морь сумын баяр наадмын 3 хайрагтай морь байна. Галширын за Нарангэрлийн Эрхэн баярын бор морь энэ явж байна. За 184 номертой олон тамгатай ухаамар нэг мордоод байсан тэр байна энэ. За энэ Хэнтий аймгийн Нүрэлэн сумын аймгийн алдарт байж Сүхэн Шижирбаатарын нөгөө хээр мөр байна да. Хавчиг хээр мөр байх хэвээр. Өнгөрсөн жилийн Хэнтий аймгийн Нүрэлэн сумын баяр наадам соёолондоо ам уузуулсан Аранга аймгийн Чулуу сумын байж Түнжингийн бадамч номдгон мөр байх хэвээр энэ. За 163 номертой хонгор алан мөр урд нь яваад байна. За энэ Хэнтий аймгийн Мэндэр сумын байж Чин зэргийн хурдан хонгор алаг мөр юм байна. Сумын баяр наадмын 3 хайрагтай гэсэн бүрэн чин зэргийн хурдан хонгор алаг мөр. За жаахан гадуур явахгүй бол за загсан тамгатай халиу мөр орсон. За 198 номертой хулмөр ус хойноос орж ирсэн байна. За 198 номер гэж Хэнтий аймгийн Эрдэнэ сумын байж Заставын хурдан хулмар гэсэн байна. За айраг түрүүг бол ер нь зөндөө гэж бичсэн харагдаж байна. Их л олон айраг түрүүтэй мөр байна да. Энэ заставын хул гэдэг мөр. За 176 номертой загсан тамгатай халиу мөр энд нэг яваад байгаа. За 176 чайран бүртгэл дээр байхгүй номер юм болов уу? За энэ Төвшин төгсийн Отгонбаатарын Төвшин төгсийн халиу мөр юм байна. Хэнтий аймгийн Нүрэлэн сумын байж. За хонгор алаг мөр хаанаас яваад байгаа. Хэнтий аймгийн Эрдэнэ сумын байж заставын хулмараас явж байгаа. Нарангэрлийн эрхэн бэрийн бормоор энэ байна. За 287 номертой Хэнтий аймгийн Ганшар сумын Жинквэрийн мөнгөр учрын байсан Гомчийн Бацаргийн хурдан бормор байна. Сумын баяр наадмын 3 айрагтай өмнөх сайхан морьд байна. Галширын хурдан бормор. За нэг 15 6-гаар явж байгаа морьдыг үзэгч та бүхэндээ харуулж байна. За үргэлжлэе. За Хэнтий аймгийн Жаргалтхан сумын Жамсранживийн Алтан хурдан хүрмэр нь явж байна. За урагшлуулах нь хүрмэр өмнө хөдөлмөрөн дээр аваачих нь өнөө жилийн Хэнтий аймгийн баяр наадмын айргийн тавд оролцсон. За өнгөрсөн жилийн Жаргалтхан сумынхаа байранд мөн ч одтой наацсандаа их насны хоёр ирмэр дараагаар нь оруулаад шүдлийн хээр рүү түрүүлж байсан. Хоёр түрүүнийг аман хүзүү авч байсан. За Хэнтий аймгийнхаа төгс 100 жилийн ойн баяр наадамд очиж шүдлийн насны хээр рүү түрүүлж байсан. Ийм Жамсранживийн Алтан хуяг. За Хэнтий аймгийн Баян хотог сумын Давааж Далайцаран гэдэг залуу шинэ ордоо өрмөр ажиллагааг харуулж байгаа. За өнгөний нэг 10-аад морь явж байгаа. За ер нь нэг 20-ын багцаа явж байгаа морь болоо да энэ хурдан хээрмэр. 78-тай бол хээрмэр. За 18-тай хээрмэр энэ Хэнтий аймгийн Нөрөлөн сумын Чулуун жинксийн хурдан хээрмэр аа. За урд талд нь 270 хэд борморны номер. За энэ номер солигдсон байсан бормор байна да. Бүртгэл дээрээ хүрэн гэвч зарагдсан тэр харагдаж байна. За 93 номертой Ганжуурын Баттогтын хөрмөр энэ байна. Төв аймгийн Эрдэнэ сумын Ганжуурын Баттогтын хөрмөр сумын аймгийн бүсийн хоёр айрагтай хурдан хөрмөр нэг 13 дөрвийн багцаа явж байна. За Хэнтий аймгийн Ганшир сумын байж Бүдийн ууган баярын хурдан буурлам явж байгаа. За нэг 11 номертой Эрдэнэ хоёрын Эрдэнэ Хэнтий аймгийн Нөрөлөн сумын байж авир мэдээ хурдан хээр алаг морийг Эрдэнэ хоёрын Эрдэнэ болог гэсэн Хэнтий аймгийн өнөө жилийн баяр наадмын аман хүзүүний хурдан алаг морь. За цаад талаар нь 159 номертой хонгор олзон морь. За 159 номерыг хэн гэж зарлаж байлаа зэрэг. За Гомсүрэнгийн Бадамсүрэнгийн байсан Бадамсүрэнгийн Амгаланбаатарын хонгор олзон морь. Сумын баяр наадмын 1 дөрөв 1 айрагтай Батнорвын ийм хурдан халзан морь. За 4 8 9 10 дээр явж байгаа юм шиг хонгор халзан морь. За 11 дээр нөгөө Хэнтий аймгийн баяр наадмын аман хүзүү алаг морь явж байгаа. За Эрдэнэ сумын 93 номерт хамарцсан Ганжуурын Баттогтын хурдан өрөмөр бол 12 дээр ингээд явж байна. За 11 дээр 11 номертой авир мэдээ хурдан ээр алаг морь 3 6 9 10 дээр явж байна. За Сүхэн Шижирбаатарын хэрмэр чинь дунд яваад байгаа харагдаж байна. За 57 номертой хуургын болцоохны хурдан шаргамар цаагуур нь явж байгаа. 73 номертой хонгор морь чи юу лээ? За энэ хойгоор өртгөөс нэг хонгор морь байсан тэр байна да. За 73 номер Ариун болдын төгс хотын байсан Хэнтий аймгийн Мэндэр сумын Пүрвийн Ариун болдын хурдан хонгор морь. Пүрвийн Ариун болдын хонгор морь хийн дээр 3 6 7 8 дээр явж байна. 7 дээр Сүхэн Шижирбаатарын хээр морь. За хуургын болцоохны шаргал морь 4 дээр. За нөгөө 84 номертой ган хуурай хурдан хүрмэр чи өнгөн дээрээ байна. Хэнтий аймгийн Нариулан сумын Баян өлзий түгэн аяр үнэн ган хуурай хурдан хүрмэрийг Батхуягийн Эрдэнэ булган байсан. Өнөө жилийн Баян хадаргын түрүүмөр. За наад талаар нь 40 номертой хээрмэр орж исэн Чомжин тамгатай нилээн дээхнэр араар дарсан Чомжин тамгатай хээрмэр орж исэн. За энэ Төв аймгийн Эрдэнэ сумын ойч Очир хотын хурдан хээрмэр байна. Баян хадаргын 101 жилийн баяр наад өнөө жилийн Баян хадаргад айрагдсан мөр байна. За өнгөн дээрээ Баян хадаргын түрүү мөр. За Баян хадаргын түрүү айргийн хоёр мөр гараад ирсэн байх шүү дээ энэ өнөө жилийн. За өнгөн дээр бол ган хуурай хурдан хүрмэр, аман хүзүүн дээр Төв аймгийн Эрдэнэ сумын ойч Очир хотын хээрмэр. За наран гэрлийн эрхэм баяр байсан Сүхэн Шижирбаатарын хурдан хээрмэр, цаад талаар нь хуургын болцоохны хурдан шар галзан мөр. За тэр цаад талын хээрмөрний номер хэд вэ? За шар хувцастай хүүхдтэй хээрмөрний номерыг нэг харуул харна шүү. 13. За 130 хэд лээсэн да энэ түрүү бүртгэл дээр ер нь номерыг харалгүй явуулсан. За 131 номер бол Жамбал Ганбаатарын хурдан хээрмэр гэж яхин Батнор сумын зураг. За бүртгэл маань хоёр янзаар явцсан учраас сүүлийн бүртгэлүүд бас нэлээ хожуухан ирсэн шүү. За 131 номер л байна да бүртгэл дээр ганцхан. За 131 бол Жамбал Ганбаатарын хурдан хээрмэр байна. Хэнтий аймгийн Батнор сумын зураг дараагийн сумын баяр наадмын нэг айрагтай гэсэн байна. За энэ хээрмэр номер ер нь магадлан шүү. За өнгөн дээр бол ган хуурай өрмөр, аман хүзүүн дээр нь Баян хадарга Төв аймгийн Эрдэнэ сумын Очир хотын хээрмэр. За тэр Жамбал дөржийн хурдан хээрмэр нэм бол за хуургын болцооны шар галзан мөр наагуур нь. За Сүхэн Шижирбаатарын хээрмэр энэ. За 73 номертой хонгор морь нэг араас орж ирээд урагшлаад байгаа. За Пүрэвийн ариун болдын хурдан хонгор Бэндэр сумын Пүрэвийн ариун болдын хонгор морь. За Сүхэн Шижирбаатарын хээрмэр 6-аар орж ирж байна. За цэгээмэрний номер юу вэ? Хөтлөөд исэн цэгээмэр чинь мөн дөө. За 150 номер болов. За ард нь нөгөө Монгол буй тамгатай Дашдоржийн Батмөнхийн хурдаа холион мөрөө өчигдөр халтар 6 харагдуулсан. За 190 номертой зээрдмөр. За энэ Жигжидийн гомбын бор өндөрөөс ирдэг зээрдмөр байна. Гараан дээр хөтлөөд хурдан зээрдмөр. Хэнтий аймгийн бор өндөр сумын аймгийн алдартай Жигжидийн гомбын хурдан зээрдмөр. За Дашдоржийн Батмөнхийн хурдан холион мөр байна. За 93 номертой Биндрээс ирж оролдож байгаа. Пүрэвийн ариун булдын хурдан хонгор мөрийн төмөрний ардаар нь за 159 номертой шар галзуу мөр цаагуур нь яваад байгаа. За энэ Хэнтий аймгийн Бадноров сумын гойч Бадамсүрэнгийн Амгалан Баатрын хонгор галзуу мөр. За 11 номертой Авир мөтийн хээр болон мөр урагшиллаа. За 1 номертой хээр мөр чирэг ороод ирсэн байна шүү. Хэнтий аймгийн Нөрөлөн сумын Эрдэнэ чулууны хурдан хээр мөр яваад байгаа. За ингээ өнгөний 4 5 6 10 12 дээр явж байгаа мөр 93 номертой хонгор мөр. За Төв аймгийн Эрдэнэ сумын Ганжуурын Баттогчийн хөр мөр ингээд 13 дээр. За урд талд нь Дашдоржийн Батмөнхийн хурдан халиу мөр. За 1 номертой Баярагийн Эрдэнэ чулууны ээр мөр цаагуур нь яваад байгаа. За урд талд нь Авир мөдийн халиу алаг мөр. За Борон өндрийн жигжидийн гомбын зээрд мөр. За 159 номертой орцсон Хэнтий аймгийн Батнор сумын үе Бадамсүрэнгийн Амгалан Баатрын хонгор халзан гэсэн ийм 6 мөр энд яваад байна. За өнгөний 6 мөрөөс өндийнхэн гараа ирсэн. За одоо нэг жоохон хойшоо сууж арын мөрдийг нэг харуулъя үзэгчдэд. За Баярагийн Эрдэнэ чулууны эсгээс хоёр мөр 12 дээр явсан. За 13 дээр 18 дээр мөр араас орж ирж байна. Галшрын будан мөр Бүдийн ган очрын буурал мөр 14 дээр. За 10 номертой Чулуун Чингисийн хурдан хоёр мөр энэ 13 дээр 14 дээр нь Бүдийн ган очрын хурдан буурал мөр. За газар хол шүү дээ. Их насны мөрдийн тавилан бол холоос явж байгаа учраас болоогүй шүү дээ. Газар бол болоогүй. Будан мөр бол урагшил өчигдөр азар гам үзүүлсэн Хэнтий аймгийн Галшир сумын байж Дөлгөөн гэдэг залуухан байж нөө эзлэг харуулж байгаа алтраа зарганы. За соёолон хээр бас нэлээд зарлагдсан. За Хэнтий аймгийн Жаргалтхан сумын аймгийн алдарт байж Жамсранживын Алтбаягийн урдан хөрмөрөнд гараад ирсэн 77 номертой мордсон. Өнөө жилийн Хэнтий аймгийн баяр наадамд айргийн 5 дурдалсан мөр. За засмал зам хөндлөн гарахад бас нэлээд урагшлаад ирчихсэн магадгүй шүү. Урдан хөрмөр. За өнгөн дээр бол 14 мөр явж гисэн 15 дээр гарч ирсэн. Жамсранживын Алтбаягийн урдан хөрмөр. За бас аргагүй бас оттой байж үү дээ. Алтбаяг байж бол. За ганц их насны мөртэй Хэнтий аймгийн Нөрөлөн сумын баяр наадмыг зорин ирж оролдож байгаа. За манай ивент тэжээр отог өрөөнд ажиллаж байна. Отог майхан отог өрөөнд шууд дамжуулалт ивент тэжээр ажиллаж байгаа. За энэ араас орж ирсэн байна шүү. Сайхан цагаан онгор мөр гарч ирсэн. Энэ бас л эхний хэдэн мөрөн дээр очих мөр байна да. Эмэгтэй хүүхэдтэй 88 юм уу? За 88 номертой энэ нөгөө Евро жагагийн онгор гэдэг нь энэ юм байна шүү дээ. Аймгийн алдартай Банзарагчийн хурдан онгор мөр аймгийн алдартай Юрагийн төвшин жаргал явсан. Банзарагчийн хурдан онгор мөр аймгийн баяр наадмын нэг айрагтай сумын дөрөвтэй энэ хурдан мөр байна. Нориглонгийн бас л нэртэй сайн байж нэг шүү дээ. Юрагийн төвшин жаргал уяач. Төвшин жаргалын хурдан онгор мөр энэ 16 дээр. За дахиад яах үлдээ да тийм ээ. За арын мөрдийг бас үзэгчдэд харуулъя. За 17 дээр Сүхэн Шижирбаатарын хурдан хэрмэр байна. Аймгийн алдартай Сүхэн Шижирбаатарын энэ халтрын байсан хурдан хэрмэр нь хавчиг хэрмэр нь. За нөгөө ганшрын бор мөр мөн үү? За бараг мөн байх та тийм ээ. 287 номертой. За Хэнтий аймгийн Галшир сумын Инквири мэгүр учрын үйсэн Гомбожийн Боцоргийн хурдан мөр байна. Сумын наадмын 3 айрагтай галшраас нь хоёр сайхан мөр мордсон юм байна даа өнөө жил. За урагшилъя. 16 16 17 18 явж байна. Галширын хурдан мөр Боцоргийн мөр 18 дээр. За 19 дээр нөө загсан тамгатай хайлмар оржсон. За номер 8 дурагдсан. Бор мөр цаагуур нь яваад байгаа. Энэ хөхөрмөр нь бол номер 8 дурагдаа мордсон байсан. За дараагийн мөр. За энэ цэгээмэр. За нэг олон тамгатай цэгээмэр чинь орж ирсэн байж та. За 198 номертой. За энэ нөгөө заставын хурдан хулмар чи явж байна да. Хэнтий аймгийн Хэрлэн сумын байж заставын хулмар яваад байна 198 номертой. За наад талаар нь 184 номертой ухаамар. За бүртгэл дээр 184 номер. За Дорнод аймгийн Хөлөнбөр сумын үеач. Далхаагийн ханш уягийн хурдан завдармар байна шүү дээ. За энэ нөгөө далхаагийн мөнгө уяг, далхаагийн ханш уяг гээд эдний адууны хурдан завдармар юм байна. За Дорнод аймгийн Хөлөнбөр сумын бас нэртэй байж шүү дээ. Далхаа зан гэж. Далхаа заны ханш уягийн хурдан цавдирмар байна. За мөнгө уягийнх нь хүнд одоо аймгийн харцаг анх хоёр гээд сайн барьж байгаа залуу шүү дээ Дорнодын. За 32 номер юм байна шүү дээ. Цаатлын цагаан мөрний номер. За 32 номертой Хэнтий аймгийн номер 4 дугаар үеч Бямбагийн саарлагдсан мөр байна. Бямбагийн бормор байна. За урагшлаа загсан тамгатай хөлөмөр энэ 17 дээр гарч ирсэн. За Баярагийн Эрдэнэчлэний ээр мөр чинь өнгөний хэдэн мөрөндөө яваадсан сууцсан байж тээ. Нэг номертой ээр мөр. Хэнтий аймгийн номер сууж Баярагийн Эрдэнэчлэний өсгөөс ээр мөр чинь бүр үлдчихлээ. За, Хэнтий аймгийн Ганшир сумын авьяач Батцэцэргийн хурдан мормор яваад байна. Урд талд нь Хэнтий аймгийн Норовлон сумын аймгийн алдарт авьяач Сүхэн Шижирбаатарын хавчиг хээрмэр яваад байгаа. Түнжингийн бодомжны унаган тамгатай Шижирбаатарын халтар хуйзлагын даруулсан хавчиг хээрмэр нь явж байна. Өнгөрсөн жилийн Норовлон сумын баяр наадмын соёолонгийн ам урд хээрмэр. За, Алтанхуягийн хордон хөрмөрөн дээр аймгийн алдарт Банзарагшийн хонгор мөр тосгоод очсон байна. Ганширын бодом мөр чинь жаахан үлдчихлээ. 177 номертой Бүдийн ууган баярын хурдан бодомор. За, Банзарагчийн хонгор мөр Жамсранжийн Алтанхуяг ингээд Хэнтий аймгийн 3 сумын 3 хурдан мөр яваад байна. За, энэ урд талд нь бор өндрийн жигжидийн гомбын зээрдмэр. За, Норовлонгоос гаднаас ирж оролцож байгаа дөрвөн сумын дөрвөн мөрийн хийн дээр явж байна. За, аймгийн алдартай жигжидийн гомбын хурдан зээрдмөрийн явж байна. За, нэг 11 дээр явж байгаа хаа зээрдмэр. 4 8 9 10. За, 12 дээр явж байгаа маань зээрдмэр. За, 10 номертой хээрмэр гэдэг бол Чулуун жигсийн хурдан хээрмэр. Хэнтий аймгийн Норовлон сумын Чулуун жигсийн хурдан хээрмэр. За, Дашдаржин Бат мөнхийн хурдан халиумэр байна. Өчигдөр хурдан алтар 6 хайрагдуулсан. Дашдаржин Бат мөнхийн хурдан халиумэр. За, нөгөө Хэнтий аймгийн Батноров сумын Амгалан баатарын онгор алзан мөр чинь 10 дээр гарч ирсэн. 9 дээр гараад ирсэн. За, өмнө нь бол 8 мөр эгнээ явчихсан шүү. За, 8 мөр эгнээтэй яваад байгаа. За, Хэнтий аймгийн баяр наадмын ам үзв Авир мэдийн хурдан халагмар байна. За, 73 номертой хонгормор. За, энэ Бэндэр сумын Пүрэвийн өрөмбөлтийн хонгормор явж байна. Урд талд нь авир мэдийн хээр халагмар. За, хуурган болцоохны хурдан шаргалцсан мөр. Аймгийн алдартай Сүхэн Шижир баатарын хурдан хээрмэрийн голд яваад байгаа. Хээр мөр ч бас холын тавилантай мөр шүү дээ. Ер нь газар холдогдсон сайхан яваатай юм руугаа. За, энэ хонгор мөрний номер хэд байлаа? Хонгор мөрнийхөө номерыг нэг харчаад тэгэл урагшлая даа. За, 73 та хонгор мөр. Энэ чинь нөгөө оройн болтын хонгор мөр мөн юм байна. Пүрэвийн оройн болтын хонгор мөр. За, өнөө жилийн Хэнтий аймгийн баяр наадмын амуу за авир мэдийн хээр алаг мөртэй холбоод авсан. За, энэ хоёр мөр бол ингээд 7 8 дээр явж байгаа хоёр мөр. 7 дээр хонгор мөр, 8 дээр авир мэдийн халаг мөр. За, наран гэрлийн эрхэм баярын ойсон Сүхэн Шижир баатарын хурдан хээрмэр 6 дээр. За, 5 дээр нь цаагуур 84 номертой хөтлөөд исэн зайд мөр чинь жаахан үүдэлтэй. Хэнтий аймгийн Баян хадарга сумын өнөө жилийн баяр наадмын түрүү ган хуурай хурдан хүрмэр байна. Ган хуурай өчигдөр бор соёлон тавлуулсан Баян хадарга түрүүлсэн бор соёлон. За, хуургын болцооны шарга гэдэг чинь бас нөгөө аатай мөр шүү. 4 дээр гарч ирсэн. За, жижиг хээрмэр хөтлөөд эхэллээ. За, нөгөө нэг номер нь мэдэгдэхгүйсэн 131 номертой хээрмэр чинь хөтлөөд эхэлсэн юм байна штэ. За, хурданмар хурц отго хоёр жижигддэг гэдэг бол одоо энэ юм байлгүй дээ. Хамгийн жижиг хээрмэр хөтлөөд байгаа харагдаж байна. За, 93 номертой сайхан ухаамар хөтлөөд эхэлсэн. 3 дээр гараад ирсэн. Энэ Төв аймгийн Эрдэнэ сумын Ганжуурын Бат хүрмэр байгаа. За, хуургын болцооны шаргамар 4 дээр. За, 131 номерлог таагаад байгаа тэр цаатлын номер 131 бол Хэнтий аймгийн Батноров сумын 6 дугаар Жамбал Ганбаатарын хурдан хээрмэр л байгаа. Сумын баяр наадмын. За, 13 гэдэг номер бол зүгээр бүртгэлийн дараа ирээгүй бол номер бол байхгүй байгаа. За, өөр 130-аар эхэлсэн номертой бүртгэл бол бүртгэл дээр хараахан байхгүй да. За, 23 номер гэж бол байгаа. За, 137 номер гэж бол байхгүй байгаа даа. За, 131 номер бол за 133 номер бол Мөнхөрийн ухаамар гэсэн мэсэн. За, 131 дээр л ганцхан Жамбал Доржийн Ганбаатарын хурдан хээр мөр гэж бүртгүүлсэн байна. За, аман үзэн дээр нь 40 номертой Төв аймгийн Эрдэнэ сумын Очир хотын хурдан өнөө жилийн Баян хадарга сумын баяр наадмын айрагцсан хурдан хээрмэр аман үзэн дээр. За, 93 номертой Төв аймгийн Эрдэнэ сумын Ганжуурын Бат хотын хурдан хүрмэр. За, энэ чинь Төв аймгийн Эрдэнэ сумын хоёр мөр аман үзэн 3 дээр яваад байгаа юм байна шүү дээ. За, өнгөн дээрээ бол Батноров сумын хурдан хээрмэр гарч ирсэн. За, хуургын болцооны шаргамар 4 дээр. За, 5 дээр нь Сүхэн Шижир баатарын хээрмэр. За, 6 дээр нөгөө 93 номертой Ганжуурын 73 номертой Пүрэв Хэнтий аймгийн Бэндэр сумын өөж Пүрэв ариун болдын хурдан хонгормор явж байгаа. 6. За, Хэнтий аймгийн Норовлон сумын өөж Авир мэдээ хээр алагмар ингээд 7 дээр. За, одоо ингээд нэг километр шахуу яваад засмал зам хөндлөө огтлоод баруун тийшээ эргээд уралдандаа ер нь бол барайны үзүүр өрхөд нэг 5 км орчим үлдчихээд байна. За, урагшаа жаахан суугаад. За, өнөөдрийн манай шууд амжилт ивээн тэжэр Отог майхан Отог хүрээнд ажиллаж байгаа. За, арын 5 мөрөн дээр нөгөө хонгор мөр нийлээд иржээ. Банзрагчийн хурдан хонгор мөрийн сайхан нийлчихсэн. Жамсранжив Алтан хуйгийн хонгор хүрмөрч энэ эдэн мөрний өнгөн дээр юм биш. Хэнтий аймгийн Жаргалтаан сумын байж. За, аймгийн алдартай аваагүй байж магадгүй. Алдартын бол зүгээр хангачихсан байгаа хүн шүү дээ энэ. Жамсранжив Алтан хуйгийн хурдан хүрмөр арга байхгүй ер нь одтой байж хүн шүү дээ. За, ард дээр нь Банзрагчийн хурдан хонгор мөр байна. За, 10 номертой хээрмөр. За, 10 номертой Хэнтий аймгийн. Нариудан сумын Чулуун Жинхсийн хурдан эр мөр. За, 159 номертой Амгалан Баатарын хонгор алзан мөр. За, Жамсранживын Алтан хуйг мөр урагшлах мөр байна да. За, сумын дэгшээд бол их мөр дараагаар нь ийдэг ийм уламжлалтай хүн шүү дээ. Өнөө жил тэгээд Нариулан сумынхаа өнөө жилийн Хэнтий аймагт бол ганцхан Нариулан сумын оюутай байгаа. Нариулан сумын ойг бол одоо зорж ирж уралдаж байна Жамсранживын Алтан хуйг үеэж. Сайхан жимэр юм да. Сүхбаатар аймгийн төгт 80 жилийн зүүн бүсийн уралдаанд бас өнгөнд уралдаж байгаа 8-нд уралдсан. За, өнөө жил бол Хэнтий аймгийн баяр наадамд айргийн 5-аар хурдлаад Сэлэнгэ аймгийн Баянгол сумын баяр наадамд ам уузанд хурдалсан ийм түмэн байгаа. Хэнтий аймгийн Баян хутаг сумын залуу яаж даваа жуун талаа зөрөө хийсэн сайхан чөлстэй юм байна да хөрмөр. За, засмал зам хөндлөө огтлоод баруун урагшаа ирэхэд одоо өнгөний 6 мөр их л тарлчихгүй бол ер нь яваад очихоор л хурдан мөр байна да. За, Ванзарагчийн хонгор мөрийн эдэн мөрний ар дээр нь явж байгаа. За, өнгөний 6 7 8 дээр хүрмөр яваад байна. 9 дээр Ванзарагчийн хонгор мөр. За, 10 дээр Чулуун Чингисийн хээр мөр. За, 11 дээр Амгалан Баатарын хонгор алзан мөр байгаа. Хэнтий аймгийн Баатар сумын байж Амгалан Баатарын хурдан хонгор алзан мөр. За, Гомсүрэнгийн Бадамсүрэн ажиллагааг харуулсан Бадамсүрэнгийн Амгалан Баатарын хонгор алзан мөр сумын баяр наадмын түрүүтэн мөр шүү дээ. За, бас л хуучин цагийн сайхан адуу юм да. Баатарын хонгор алзан мөр. За, Ванзарагчийн хонгор мөрийн явж байна. За, Хэнтий аймгийн Жаргалтан сумын аймгийн алдарт Жамсранживын Алтан хуйгийн хурдан мөр ингээд 9 дээр. За, наадны хээр мөр их холдруул гэсэн дээ. Хээр мөр холдруул гээд хээр мөр аман үүсгэдүүлж ирсэн. Шүдлийн хээр Санжаагийн дөрдөгтгийн хурдан хайл үрээтэй холбож ирээд ам үүсгэдэж байсан. За, тэгээд Хэнтий аймгийн төг 100 жилийн баяр наадамд хээр аваач төрүүлсэн. Жамсранживын Алтан хуйг гэдэг үеэж. За, ингээд 8 дээр яваад байгаа. За, 7 дээр нөгөө авир мэдээ хурдан хээр алаг мөрөн. За, өнөө жилийн Хэнтий аймгийн баяр наадмын ам ууцууд 5-2 мөрөл энэ яг хийн дээр явж байна. Алтан хуйгийн өөр мөрөнд тавлсан. Энэ алаг мөр нь ам ууцудсан. За, Хэнтий аймгийн Нариулан сумын байж авир мэдээ хурдан хээр алаг мөрөн Хэнтий аймгийн баяр наадмын өнөө жилийн ам ууцны урдан алаг мөр ингээд 7 дээр гарч ирсэн. За, өнгөний 6 мөр бол ер нь тэгээд байр их л сольж байгаа да. За, ингээд засмал зам руу одоо хөндлөн гарч байна. За, замынхаа хажуугаар ороод сайхан. За, 6 мөр ингээд засмал замыг за нөгөө 131 номертой Жамбал Доржин Ганбаатарын хээр мөр чинь өнгөлөөл засмал замыг хөндлөн огтлоо одоо. Жамбал Доржин Ганбаатарын Батнар 106 дөрвийн байж Ганбаатарын ордон хээр мөр хаа 131. За, хээр мөр өнгөн дээр. За, Сүхэн Жижир Баатарын хээр мөр дахин аман үзэн дээр гараад ирсэн байна. За, 40 номертой Хэнтий Төв аймгийн Эрдэнэ сумын байж Очир хотын хээр мөр нь 3 дээр, Ховрогын болцооны шаргуур 5 дээр. За, 93 номертой Төв аймгийн Эрдэнэ сумын Ганжуурын Бат мөр нь 5 дээр. За, 6 дээр ингээд 73 номертой Бүрвэ Ариунболдын хурдан хонгор мөр орж ирсэн Бэндэр сумын. За, хонгор мөрийг арай жаахан наагуур нь ташуулаа гаргаад ирсэн Ганжуурын Бат хурдан хүрмэр аймгийн бүсийн хоёр наад аригтай. За, 73 номертой хонгор мөр нь бол Хэнтий аймгийн Бэндэр сумаас ирж уралдаж байгаа. Хэнтий аймгийн Бэндэр сумын Ариунболдын Ганбат төгс хот уялганд харуулсан Бэндэр сумын Пүрэвийн Ариунболдын хурдан хонгор мөр аймгийн бүсийн нэг айрагтай сумын баяр наадмын 6 айрагтай юм урдан түмэн нөхөө арын хонгор мөр 6 хонгор мөр. За, 131 лэг таагаад байгаа шүү дээ. Номер нөгөө яг бүртгэлээрээ бас өөр байх уу? Сүүлд бүртгүүлсэн бол бүртгэлээгүй гэж магадгүй. За, 131 номер бараг юм бохоо. Хэнтий аймгийн Батнар сумын Жамбал Доржин Ганбаатарын хээр мөр. За, аман үзэн дээр нь Хэнтий аймгийн нөрөөсөн аймгийн алдарт байж Сүхэн Шижирбаатарын хурдан хээр мөр. За, Шижирбаатар гэдэг үе бол 2008 оны Хэнтий аймгийн баяр наадамд хоёр соёолонтой очоо нэгийг нь түрүүлж нэгийг нь тав давхиулж байсан. Тэр жилийнхээ сумынхаа баяр наадамд мөн нэгийг нь түрүүлж нэгийг нь тав давхиулж байсан. За, тэгээд Хэнтий Дорнод аймгийн Үлэнбүр сумын үеэж Далхаа зааны мөнгөн хуйгаас хурдан хонгор мөр авчиж 2003 оны Хэнтий аймгийн төгт 80 жилийн улсын бүсийн уралдаанд айрагдуулж байсан юм үеэч үү дээ. За, унгаа хоёр боорлуураа бол их хурдан байсан да нэгэн үе. Аймгийн алдарт Сүхэн Шижирбаатарын. За, хурдан хээр мөрний уйсалгыг бол энэ уяачийн хүргэн Нарангэрлийн эрхэм буяр тааруулж байгаа. За, өнгөний 6 мөр ингээ бөөнд үг явжлаа. За, арын хэдэн мөрөн дээр за алтан уягийн өрмөр чинь араас шахаад ирэх мөр байна да. За, засмал зам хөндлөө огтлоод баруун гар тийшээ эргэчихсэний дараа бол ер нь бараг юм араас ирэхгүй дээ. Хүрмөр одоо ингээ 7 дээр байгаа. Өнгөний 6 мөрнөөс бол ер нь нэг нь л үлдэх юм байна. За, авир мэдийн хээр алаг мөрөн 7 дээр юм байна. За, алаг мөр өнөө жилийн аймгийнхаа баяр наадмын айрагтай мөрч одоо эхний хэдэн мөрөн дээр очин л гэж үзэх байлгүй дээ. Хүүхүү цагаан ташуур урам өгөөд урагшлуулаад байгаа харагдаж байна. Ам ууцан дээр урдалсан. Нэг учиргүй шахахгүй гэхдээ ер нь тэгээд яваагаар нь урагшлуулж байгаа мөр байна да авир мэдийн хээр алаг мөр. За, хүүхэд бол бас том ч хүүхэд унсан юм байна. Сайн ч унадаг хүүхэд байна. За, арын мөр хол юм байна. За, одоо энэ замын тохой дээр ирээд ер нь баруун тийшээ нэрээд ер нь их мөрд бол тарлан шүү. За, өнгөний 6 мөрөн дээр. За, Бүрвийн Хариунболдын хонгор морь 6 дээр. За, 5 дээр Төв аймгийн Эрдэнэ сумын Ганжуурын Батогтгийн хурдан өвөр морь. За, Ганжуурын Батогтгийн өвөр морь гэж аймгийн бүсийн хоёр харигтай. Төв аймгийн Эрдэнэ сумын хоёр морь байгаа шүү дээ энэ дотор. Норовлонгийн хоёр морь байгаа, Бэндрийн нэг морь байгаа. За, Батнарвын нэг гэсэн ийм 6 морь гараад ирсэн. За, хээр мөр өнгө аваад сэлбэлзээд эхэллээ дээ. За, Нарангэрэлийн Эрхэмбаярын уяан дээрээс бол Азарга Соёл хоёр түрүүлсэн шүү дээ. Галуутын сунгаад ер нь гоц хурдан байсан мөр энэ хээр мөр. За, малын ийм чинкут гэдэг нь яг унган тамгатай ийм түмнэг байгаа. За, аймгийн алдартай Дундговь аймгийн уулзсан соёлын гон Нямбугийн Баян мөнхөөр дамжиж Нарангэрэлийн Эрхэмбаярт ирсэн мөр. За, өнөөдөр бол Хадам аав Сүхэн Шижирбаатарын нэр дээр мордсон байна. За, одоо ингээ баруун гар тийшээ ташаа. За, хээр мөр ер нь чих солбоод байгаа харагдаж байна да. Ер нь тэгээ тавилангаа бараг мэдэрчиж байгаа одоо юм байна да. За, хуврагын болцооны шаргамар аман үзүүн дээрээ. За, энэ хоёр морь чинь нэг дороос нэг шон дээр мордсон хоёр морь шүү дээ. За, Хэнтий аймгийн Батнар сумын Жамбал Ганбаатарын хээр мөр нь 3 дээр. За, ихэж нөөцтэй байна да. Хээр мөр бол үзүүр дээр ирэн тэгээд тасдах юм байгаа үстэй. Чих атгаад байгаа харагдаж байна. За, ер нь тэгэл онцгой урдан адууны шинж шүү дээ. Ер нь бариагаа мэдрээд, үзэгчдээ мэдрээд, за тавилангаа мэдрээд ингээд хатгаад эхэлдэг бол ер нь бас тийм олон адуун сая байдаггүй урдан онцгой хурдан төрлийн адуунууд л байдаг юм шиг чанар. За, хээр мөр бүр зайгаа олдуулж эхэллээ. Арын таван мөр бөөн дүүхэн байгаа. Хуврагын болцооны шаргамар наман үзүүн дээр Жамбал Доржин Ганбаатарын хээр мөр нь 3 дээр. За, 40 номертой нөгөө Очирбатын Төв аймгийн Эрдэнэ сумын Очирбатын хээр мөр нь 3 дээр. За, 4 дээр нь Батнарвын хээр мөр явж байгаа. За, Төв аймгийн Эрдэнэ сумын Ганжуурын Батогтын хүрэн мөр. За, Бүрвийн Хариунболдын хонгор гэсэн ийм 6 мөр ингээд бөөн дүүхэн явцсан. За, арын мөрж ер нь суух янзгүй холдсон доо. За, Хэнтий аймгийн баяр наадмын аман үзүү авир мэдийн хурдан хайрлан мөр ард яваад байгаа. За, баруун гар тийш нэргүүлээ хөдөлгөндөө хүүхдүүд 6 мөрийг нь чихсэн. Өнгөн дээр Хэнтий аймгийн Норовлон сумын аймгийн алдартай Сүхэн Шижирбаатарын хурдан хээр мөр байгаа. За, аман үзүүн дээр Хэнтий аймгийн Норовлон сумын хуврагын болцооны хурдан шаргалцсан мөр байгаа. За, хээр халзан азарга зургаасан. За, 6-гийн мөрний айраг түрүү айрхан гэж одоо үнэндээ шаргалцсан мөр аман үзүүн дээр яваад байгаа. За, лавхан айрагдах юм байна да өнөөдөр Норовлон сумын 4 дугаар үгийн байж битүү мөрөө гэсэн байна сайхан шаргалцсан мөр. За, 3 дээр нь 40 номертой мордсон Хэнт Төв аймгийн Эрдэнэ сумын байж Очир хотын хурдан хээр мөр яваад байгаа. Өнөө жилийн Баян хадарга сумын баяр наадамд айрагдсан мөр. За, 4 дээр дахиад Төв аймгийн Эрдэнэ сумаас шүү. Төв аймгийн Эрдэнэ сумын Ганжуурын Батогтын хурдан өрөн мөр. За, 5 дээр нөгөө Батнарвын хурдан хээр мөр, 6 дээр Хэнтий аймгийн Бэндэр сумын байж Пүрэв Хариунболдын хонгор мөр. За, хээр мөрийг хөдлөгсөн. Төв аймгийн Эрдэнэ сумын байж Очир хотын хурдан хээр мөрийг шарга мөртэй тохиолоод аваадсан. За, өнгөний хээр мөрчүүд аясаар нь хөдлөн шүү дээ. Хурдан байгаа. Өнөөдөр 125 номертой. За, Балжин нэм гэдэг үг чинь ингээд 3 дахь дөрвүүлж явах шиг байна да. Ганц явахраа хээр мөрийг дахиад холдуулаад явчлаа. Зөв тийш нэ жаахан ташаад байгаа юм болоо да. Түүг цаатлынхаа намыг сүрхийн хамт хариултаад байгаа харагдаж байна. За, шарга мөр хээр мөр оруулалтаа хээр мөрөндөө тохох юм байна да. За, Хэнтий аймгийн Норовлон сумын аймгийн алдарт байж Сүхэн Шижирбаатарын хурдан хээр мөрийг түүний зэхүү Балжин нэм унаад ингээд түрүүлэн ирж байна. Нарангэрэлийн Эрхэмбаяр гэдэг алтан унаганы эзэн Нарангэрэлийн Эрхэмбаяр ингээд даван дээр 3 дахь түрүүгээ авахад ер нь тун ойрхон байна да. Хэдхэн мөчийн дараа ер нь хээр мөр. За, 3 хээр одоо сумынхаа баяр наадамд сумынхаа түүх 100 жилийн баяр наадамд айр түрүүлэх гээд ойрхон байна. За, өчигдөр унаган хоёр дааганаас 3 4-өөр орсон. За, хуврагын болцооны хурдан шаргамар нь аман үзүүн дээр нэг гал юун дээрээс мордсон хоёр их мөр ингээд дараагаараа орох нь ойлгомжтой болж байна. 3 дээр Төв аймгийн Эрдэнэ сумын үеэж Очир хотын хурдан хээр мөр байгаа. За, хээр мөр өнгөндөө сайхан хангараар нь яваад үргэлж байна да. Ер нь бүгд хашаа бүгд үзүүр дээр хөдлөгсөнчгүй ер нь. За, аймгийн алдартай Хэнтий аймгийн Эрдэнэ сумын Сүхэн Шижирбаатарын хурдан хээр мөр. За, шарга мөрийг тохуулсан хээр мөр түрүүлсэн. Хуврагын болцооны шарга мөр аман үзүү. Төв аймгийн Эрдэнэ сумын үеэж Очир хотын хурдан хээр мөр айргийн 3. За, Ганжуурын Батогтын зэт мөр 5. За, дөрөвт нь Пүрэвийн Хариунболдын хурдан хонгор мөр орлоо. Бэндэр сумын үеэж Пүрэвийн Хариунболдын хонгор мөр 4. За, нөгөө Батнар сумын үеэж 131 номертой Жамбал Доржин Ганбаатарын хурдан хээр мөр 6 алчлаа. За, баяр хүргэе. Унаган даван дээр аман үзүүлээ тийм ээ. Тий. За, ямар удамтай мөр үлээ шаргамар? Энэ миний өсгий цагаан азарган гэдэг. Унаган мөр өөрийн. Тэ унаган мөр. Яа тохиж мөр үлээ өмнө дээр? Ноднин өмнөд энтийн хойд ус аман үзүүлсэн. Энэ жил дан уяа. Хэдэн настай мөр энэ жил? Одоо хавчиг маань хэдэн сая л. За, танай гал юун дээрээс түрүү мөр аман үзүүний мөр шиг. Аа тэгэлээ. Бид их сайхан наад баяртай. За, нутгийнхаа зааланд бас мэндчилээд ишүүлэхгүй. Аа тий. Энэ жил 100 жил их сайхан болж байна. Нутгийн олон сайхан наад наадж байна. Сайхан наадаарай гэж яриад. За, баярлалаа. За, унаган даван дээр их мөр түрүүлэглээ. 10 жилийн унаганаас түн түрүүлэглээ тийм ээ. Үзэгчдэд бас сайхан өөрийгөө танилцуулаад. За, Хэнтий аймгийн Норовлон сумын аймгийн алдарт Шижирбаатар гэж юм байна. За, хээр мөрний удам хөгшил. А Нямбуугийн баян мөнхийн адууны хөгшилтэй. Тийм байна. За сая баян дэлгэрт дөрвөлж хэлээр. Тэгээд байна да. За, ер нь хэдэн насны морьтой ирв? Хүүхдүүдийн бас морь сайн давхиж байгаа шиг байна тийм ээ. Нас үе дээ. Тэгээ 6 нас. Энэ голцоор 2 3 барайл. Мордоо да энэ сайхан наадаж байна даа. За, энэ баяртай сайхан учраас Нориулан сумынхаа зан болоноос мэндчилгээ дэвшүүлэхгүй. За, Нориулан сумын ард түмэнд 100 жилийн баярын мэнд хүргэе да. Холоос ирээд амьсгаад ярьж чадахгүй. За, баярлалаа. За, баяр хүргэе. Сумынхаа наадмаас 3 4 авчлаа, тийм ээ. За, сайхан байна. Нориулан сум маань ер нь хэзээнээс надад их сайхан өгөөчтэй сайхан байдаг. Тэгээд хээр мөр бол одоо манай Яруу найрагч Нямбуугийн Баян мөнх надаа соёл мөр өгч байсан мөр байгаа. Уг гарал бол энэ төмөр учиргаа материкийн хүрний хушилтай. Гоё өрөм гэдэг. Тий. Эх нь сайхан хээргүй байдаг, тийм ээ. Эх нь одоо сайхан Ямбуу гээд манайханд хээргүй байгаа шүү дээ. Янзын гоёгүй. Уралдаан ч манай нэг танай ууган унаж шиг байна, тийм ээ. 3 4 авч уу? Тий, манай том хүү балжин юм гээд. Өчигдөр 2 4, өнөөдөр 2 4. Тэглээ. Тэгэхээр өнөөдөр үнэхээр сайхан наадаж чинь баяртай байна. За, баярлалаа. За, баяр хүргэе. Өөрийгөө сайхан үзэгчдэд танилцуулахгүй. За, баярлалаа. Би Хэнтий аймгийн Мэндэр сумын харьяат сумын алдарт биш Ариунболдын төгс залуу байна. За, Бүрэн Ариунболд гэж байна. Тий. За, ямар удамтай мөр? За, энэ манай унаган морио. Өмнө яа давхиж байсан? Өмнө энэ аймгийн бүс нэг айрагч. Тэгээ сумын тэгш войнуудаар ер нь 6 7 айрагч. Нийт бага сага наадам гээд 20-од айрагдсан. Бүр дээд удам мөгчлөн дээр нь юу вэ? Дээд удам мөгчлөн гал шар. Эцэг талд нь их тал нь болохоор манай өөрийн унаган. За, баярлалаа. Бөгөө адав. Донон зэгмэд юм бөгөө. Тий. За, баярлалаа. За, өөрийгөө үзэгчдэд сайхан танилцуулаад. Төв аймгийн Эрдэнэ сум Точор нутагч юм. За, танай сумаас хоёр мөр орчих уу? Тэглээ. Холоос орж ирээд хоёр мөр орчлоо. За, хээр мөр ямар удам мөгчлөлтэй мөр үү? Энэ Дундговь аймгийн Дожоо өвгөний. Дожил өвгөний. Тэрний унаган мөр. Манай аймгийн алдартай Мөнх Эрдэнэ мөөжих дүү ирсэн. Дожил гэж Дорж хүрээ гэж байна. Тий, Дорж хүрээ. Дундговь аймгийн дуусан. Тий. Тэр өвгөний унаган мөр. Оо, за. Аймгийн алдартай байж. Тий, тэр өвгөний унаган. Яа давхиж мөр ер нь? Нодлон адаргт аригдсан соёл мөр. Энэ жил шид хачин мөр тий. Аа. За, баярлалаа, амжсан. За, өөрийгөө сайхан үзэгчдэд танилцуулахгүй юу? Аа, Төв аймгийн Эрдэнэ сумын үеч Ганжуурын Батхот гэдэг юм байна. За, араас сайхан явж айрагдлаа, тийм ээ. Тэглээ. Удам хөгжлөө анах мөр байна. Энэ дорнод мөр юм. За, өмнө яаж орж ирсэн мөр? Энэ сумдаа толоолчод ирсэн мөр. Тий. Эрдэнэ сумынхаа. Тий, ноднин сумдаа түрүүлээд Баянделгэрийн 100 жилд айрагдаад Жаргалтааны 100 жил дээр зургаалцсан. Аа. За, удам хөгжил бүр дээд удам нь ямар удамтай мөр? За, энийг сайн мэдэхгүй манай Нацагдоржийн Мөнх Эрдэнэ манай найз Дорнодоос олж ирсэн мөр байна. Мөөжиг. Тий. За, баярыг амжилт. За. За, Хэнтий аймгийн Нориулан сумын төгс 100 жилийн ойн баяр наадмын их насны морьдын уралдаанд аймгийн алдартай Сүхэн Шижирбаатарын урдан ээр мөрийг наран гэрлийн эрхэм мөр үйж энэ даван дээр 3 дахь дөрвөгөө авч байна. За, аман узун хуврагын болцоохны урдын шаргамар орлоо. За, гуравт нь Төв аймгийн Эрдэнэ сумын байж Очирбатын урдан ээр мөр. За, дөрөвт Төв аймгийн Хэнтий аймгийн Бэндэр сумаас хонгор мөр орсон. Пүрэв Ариунболдын хонгор мөр. За, айргийн давд нь Ганжуурын Баттогтохын ордон бүр мөр орлоо. Үндэсний эрх чөлөө тусгаар тогтнолоо сэргээн дуусны 113, Ардын увсгалын 103 жил, Хан Энтэй уулын аймаг байгуулагдсаны 101 жил, Нориулан сум байгуулагдсаны түүхэд 100 жилийн ойн их баяр цэнгэр наадмын хурдан их насны морьдын уралдаан түрүү манай торгон жолоо Хэнтий аймгийн Нориулан сумын Баян мөлцөд багийн аймгийн алдарт туяа Шижирбаатарын хээр Хэнтий аймгийн Нориулан сумын Жаргалант багийн сумын алдарт туяа Голцайхны шарга Хэнтий Төв аймгийн Эрдэнэт сумын Очирбатын хээр Хэнтий аймгийн Бэндэр сумын Ариунболдын хонгор Төв аймгийн Эрдэнэт сумын Баттогтохын хүрэн эдгээр хурдан хөлгүүдийнх нь эрхэм сайхан шинжингээвэл их эзэн бүгэн Чингис хааны чин нам шарга морин адил өргөн тэнүү магнан эрдмэн буян шингэсэн өрнөн уучин чайжин бэрэн цогцон тодорсон сайхан чихэнд сэргэлэн суугаад улирсан төгрөг хархан нэтрийн золбоо хэлсэн хурдан сайхан хөлгүүд нь хуурын хөг шиг жигдэрч хөөрхөн цуваа хүүхдүүдийн гандаа агсарч хавийн сайхан хонгорын бэн хурсан дээдсийн бөмбөг дэлдээ хурдан хөлгүүдийн өгшил алтай самгай гол барьтай агнаг уудам Монгол орондоо эцэндээ нөхөр үлсэн эцэгдээ сурвалсан эренгийн хурдан хөлгүүдийг нь гал төмөр рамгайтай гаргим зузаа тэнхлэгтэй гав. Газар дөрвийг нь осрлоо туураа тавгийг нь маттаагаад төгсөөлийг нь боогоод түгээн ардын цэнгэн наадамдаа.